Та бид нэр юун дээр бид нар гэдэг бид хоёр үйлдвэрчний эмэл дээр Акто Entertainment тийм тоглолтын бэлгэл дээр ирсэн байна. Аа. Тэгээ одоо бид яах гээд ирсэн юм хэлээд өнөөдөр манай Осын жарын дугаараар тоглох нэг гэр бүлийн хамгийн хамт оролцох гэж байгаа. Тэгээд бид өнөөдөр шууд бэлтгэл дээр шууд ирсэн байна. Сайн. Яриг бацаа. Зүгээр зүгээр. За тэгээд нөгөө битэр нөгөө ярьж байгаа нь таник гэр бүлэрээ нөгөө Осын жард одоо ингээд орооч ээ гэдэг но ярьж байгаа нэг аа за таныг болцоотой болоод бид нар бас нэг ресторан эдэр бэлдсэн ба тэнд очиод бас нэг таныг бас нэг гэр бүлээрээ тэгээ таны ч одоо яг олох газар нь юу гэсэн яг бэлтгэлтэй байгаа учраас энэ чинээс олох гол хүрээтэй тэгээ за баярлалаа тэгээ та хоёр та бас энэ өдрийн мэндийг хүргэе тэгээ эх орондоо ирсэн баяр хүргэе за баярлалаа нэг уран бүтээл 10 сарын 12-наас одоо энэ бэм гаргаас тоглолт маань эхэлж байна тэгээ энэ сайхан нэвтрүүлэгтээ бас урьж байгаа гэх баярлалаа. Одоо бид нар яг нэг бүжгийн маань бэлтгэл эхлэв. Бүжгийн маань бэлтгэл эхлээд одоо нэг юунд дуу бичлэгийн студид очих хэвээр. Тэгээ бид нар жүжигчтэй дуу бичлэгийн студид руу орчих. Тэгээ хэлүүлээ. Тэгээ тэгээ. За тэгвэл бид нар хүлээч. За за. Аглу Entertainment үзүүлж байна. Ара. Хүүш. Мундир чи юм уу хай юм байна. Ураач. нөгөө бас аж би чинь тэнд сүүлийн 4 жил яг сүвшээ тоглооч хийгээд тэргүй маань хүн асардаг ажил байдаг гэсэн. Тэгэл ажлынхаа хайцуугаар яг энэ юу явуулж байгаа учраас аль их цаг гарна гутал тэгэл. Дээрээс нь ээж мэж өвчтэйс ажиллаж байгаа. Бас тэгээд. Стокгольмч аар өстө хамгийн их бас үздэг монголчууд ихтэй газар. Хамгийн их монгол. Европын холбоо услах хамгийн их монгол цугсан. Одоо байлаа 100,000 гар ингээд байгаа. Тийм л. Тэгээ хоёрт нь төвөрк орж ялж шээ. Тэгээ бэс баха. За. Эхлэхөө тий. Тэгээ за тэгээ хосын жор болохоор өмнө тойр маань бас үдчихсэн болоор олон сайхан бас битүүр хосуудыг бол онлайнаар одоо ингэ бичлэг хийж оруулсан байдгийг. А тэгээд одоо өөртөө битүүр Монголдо ирсэн учраас юм одоо таа бүхэд ямар онлайнаар ингэ холбогдоод байлтай нэш. Яг ингэ бичилж уулзъя гэдэг битүүрийн бас өрлөхийг үлээ аваад энэ хосуудт маань өөртөө жорыг танилцуулах болсон маш баярлаа гэдэг хэлж хэлээ. За ижилхэн мэрэгчлээ. Тэгээд хамтдаа ажилдаг. Тэр хосоос тэр бүрчлэн нэг орж байгаагүй тэ хосын жараар. Тэр та хоёроос яг тэр талаараа илүү нэг сатан байгаа учраас энэ талаас нь асуумаар байна. Тэгээд хамтдаа яг ингээд ажиллаад хамтдаа энэ бүхнийгээ ингээд гэр бүлээрээ гэдэг юм шиг. Гэр бүлээрээ. Ийм байх нь одоо давуу тал нь одоо ямар хэдэм бол сургал тал нь ямар хэдэм бол тийм. А бас босод энгийн ингээд өөр өөр төрлийн ажил мөрөлтэй асуудын хувьд харьцуулахад ямар яд юм бол тэр талаар бас нэг сонирхмаар байна. Чир. За тэгэхээр ер нь бол хамгийн нэг дүрт их аз жаргалтай байдаг. Миний одоо ер нь бол хүн ихнэртэй үргэлж хайртай гэж хэлэх ёстой гэж би боддог. Эй хүмүүс энэ зүрээр л ярддаг шүү дээ. Хайртай гэхэл нэг шалчганаа ч гэдэг юм уу. Би бол тэрний эсрэг 100% зогсох гэдэггүй. Би үргэлж эхнэртэй хайртай гэж хэлхийг хүсдэг. Үүд хилдэг. Тэр надаас нэг ширхэг юм унахгүй. Улам миний гэр бүлийг өшөө гоё болгох ч байгаа гэж би боддог. Тэгэл би аз жаргалтай гэж хамгийн түрүүнд хилдэг нь би эхнэртэйгээ үргэлж цог байгаад их гоё байдаг. Яг тэгэхээр тайзан дээр гэртээ гудамж дэлгүүрт хөдөө хатад тотоод ингээл ханд байх их сайхан. Тэгэхээр бид хоёрын мэдээж одоо нэг хайхтар одоо юу гэдгийг баян танс гэж байгаа даа биш. Зүгээр л хамт байгаа нь. Хүн бас хэдий болтол наслаа билээ тийм ээ. Тэгээд нэг
тэг хөшөөм болчоод нэг 70 80 хүрчээд байж гад ямар ч харамсах зүйлгүй те үргэлж цогтой байсан он жилүүд минь сайхан байж ч гэдэг юм уу тийм ээ эргээд харахад түүх бол урлагийн бид нар бол илүү их жоохон ганц жаргал гацтай бидний хийсэн юм их үлддэг тийм ээ энэ одоо бүр яг та хуучин бол сиди мид одоо бол бүр зүгээр л хаардан дээр үлдчихэж шүү дээ тэрэн шиг яг бидний бүтээл хаардан дээр үлдэнэ бид хоёрын амьдрал тархины хаардан дээр үлдэнэ тэргээр л онцлог. Тийм учраас би бол дотроо их баярлж байдаг. Яг тэгвэл бид хоёр хоёлаа нэг мэрэгжлийн хүн. Бид хоёр 2004 онд анх танилцсан. Өнөөдөр бас 15 жил өнгөрцөн байна. Тэгэхээр би өөрөө уран бүтээлч хүн учраас нэг жүжигч одоо юу гэдгийг нэг жүжигчний гэр бүл гэхээсээ илүү бат тулгын гэр бүл, эхлүүгийн гэр бүл. Эхнэр нь оюун чимэг. Тэгээд бид хоёр би бусдын л адил нэг л адил нэр хүн. Адилхан хинэрээ дагуулаад, дэлгүүр хоршоо, үр хүүхдүүдээ дагуулаад, хөдөө гадаа, амралт зугаал. Тэгээл ажил. Тэгээд яг сайхан тал нь бол энэ. Аа нэг сул тал гэж бол би харахгүй байгаа. Ер нь бол бид хоёрын хувьд бол аа зүгээр нэг жоохон орхигддаг зүйл бол хүүхдийн ихэн тал дээр жоох орхигддаг болов уу гэж яг ийд ажлын үеэр тий одоо ингээл тоглолтын бэлтгэл ихлээр чи өтерч өглөө баг хар үрээр босож гараал орой хүүхдүүдтэй унтахт нь ордог хөө хүүхдүүдтэйгээ баг ууцхгүй заримдаа 7 мөлө онц бич шүү дээ манай ирж өглөө битэрийг унтчихад хичээлдээ 7 цагт босоод 8 гээд гар явчихна бит хоёрыг орой очиод унтчих байгаа байхгүй битэр чи заримдаа шүн 2 3 үгээл заримдаа бүр үрээ гэрт орно шүү дээ тэр нэг жоохон сул тал тэр сул тал нь бол нэг тийм хүүхдийнхээ сурлах хичээл дээр жоохон анхаарах тийм дээр л жоохон анхаарах. Тэгээ ямар сандаа би хөдөө орон нутагт явахдаа бас гэр бүлийнхаа үнийг үлдээхийг боддог. Яг тэгвэл манай залуу жүжигчд зөндөө л байна. Тэгээ залуу жүжигчдээ бас нэг төблөөр оройл бэлдээ. За энэ хчихэн нэг сайн хараарай. Чамж гисэн хэрэгтэй. Тэнд очиод ингээд тэггүй нэг хоёул хоёлоо хөдөө яваал. Тэгэл ингээд ч одоо хин хүүхдүүдэд харах уу те. Тэр тал дээр. Хоёул тийм одоо нэг дээр үеийн жүжигчд ярьдаг л да. Чи одоо уран бүтээлч юм шүү дээ. Дээр үеийн жүжигчд бол бүр амар юм ярьж байгаа шүү дээ. 60 хоногийн баргаад, 90 хоногийн баргаад гэл те. Йоо яад юу гэсгүй гэр бүлээ хаяад 90 хоног гэдэг ч одоо. Тэр үед ч одоо интернет одоо байхгүй шүү дээ. Хуучин пүүтг рүү ороод те нэг юм таксфоны өрөө рүү ороод одоо юу гэдгийг юу яаж шүү одоо ингээд залгаж шүү одоо тэнд байш шүү энд байш шүү гээл те ингэдэг тийм л байсан баг. Тэгэхээр одоо бидний үед бол одоо сайхан болцсон байна оо. Хаач явцсан те хөдөө гадаанаас дүрсэн хараа. Ядаж дүрсэн хараа. Санах нь арай аягүй те. Али чи хоолой али хичээлээ хийж нэ али арай гээл ингээд. Али хичээлээ шалгах. Одоо нэг сайхан юм нь бол ийм болцсон. Тэгээд ер нь бол хамт ажиллана гэдэг чинь аюу гоё шүү дээ. Өглөө гараад хамт яваалаараа ингээл тэгэл орой харихтаа өдөр болсон юмудаа яриад шүүж тунгаагаад онцлоо. Ажлаа яриад гэртээ очиход бол нэг ажил төрлөл нэг яриад тахгүй л дээ. Тэгээд сул тал гэвэл нэг тийм байна. Тэгээд гоё шүү. Тэгээд гоё мэрэгчлэр хамгийн гол нь ажиллаж байгаа. Тийм байна. Одоо нэг ийм бас байгаад байна шүү. Тэр тусмаа нэг урлагийн уулзалтууд ингээд за мэдээж хамт гэр бүлээрээ ажил дээр бас нэг гэр бүлийн харилцаач гэдэг юм уу. Эсвэл ажил дээр нэг тий бас нэг ингээд хамттай ажиллаж байгаа хүмүүс нэг тэр гэр бүлийн тэр заагийг тоор яаж харагдаж байна тий. Заримдаа бид төр чинь бас яг тиймэрхүү юм дээр аюу хөцөрчлөдөг байхгүй. Би одоо ингээд дөлгөөнөт ингээд бас ингээд контент хамттай хийгээл ингээд явж байхад дөлгөөнд ингээд яг ингээд тийм шаардлагатай уран бүтээл үүднээс шаардлагатай байхгүй. Энэ маань тэрийг ойлгохгүй ингээд нэг тий. Ярилцлаганд бол нөхөр энэ ингээд надад тгийж хандж чинь гэдэг тий. Тэгэхээр тоорт бас тэр харилцааны үүднээс дээрээс бас яаж энэ асуудлыг шийдэж явдаг вэ? Бас гайгүй. Гэхдээ бас үгүй нэг тиймэрхүү юм гарчих гад гэдэг юм аа. Гэхдээ юу гэвэл нөгөө яг ажиллаж байгаа цуг ажиллаж байгаа хүмүүс хандунд бол нэг тийм бол бас гарах юм тий. Би бол ер нь хууч ажиллаж байсан багтаач. Шинэ ажиллаж байсан багтаач өнөөдөр ч гэсэн хэлдэг. Оюун чимэг баттуулах хоёрыг гэр бүл гэж битгий хараарэ. Яг тэгвэл энэ урал уран бүтээлээ. Би бол хүн бүхэн би бол хэлдэг. Бүгд бит хоёрыг гэр бүл гэж хар. Өнөөдөр энэ театрын хаалгаар орсон бол энэ ажлын хаалгаар орсон бол бит хоёр хуйлаж жүжигч. Хоёун ч юмгтэй жүжигч, би эрэгтэй жүжигч. Цол мол хамаагүй. Бит хоёул энэ мэрэгчлийн л ус. Бид нар найруулагч юмгээр л явна. Оногдсон дүр оройл байвал өгнө. А зүгээр яг бас нэг бидний хамтрагч чинь янз бүрийн усуд байдаг шүү дээ. Яг нэг үйлхэд бол тэгэл
эхнэрээ ингээд ч гэдэг юм уу зүгээр ингээд үнэлэн юм. А надад бол ерөөс тийм бодол байдгүй л уран бүтээлч байхгүй. Яа тэгвэл бүтээр чи хоёулаа хувь хүн шүү дээ. Яг өөр өөртөөхөн зүгээс тэр газар. Одоо манай хүн бол бас жоохон шудраг байхгүй юу? Яг нэг бол миний хань бол одоо айгүй тийм шудраг өнцгөөс юмыг харж дүгнж шууд хилчдэг байхгүй юу? Ер нь бол шулуун зан энд бас хэрэгтэй шүү дээ. Үнэхээр болохгүй одоо юу гэдэг намайг ч гэсэн амар хилдэг байхгүй юу? Ээ наадч наад нэг хариул гитрээд байна. Наад чи арил та ингээл нүүр аман ингээд тэгээ би дүнгүн за чи гэсэн ирнэ бас нэрэж хүн юм болгоос арай бас те эн чи хань хүний анил эн чи хань гэхээс илүү эн чи бас өөрөө хуу уран бүтээлч шүү дээ эн чи уран бүтээлч хүнийхээ үднээс баттуулга гэдэг жүжигчэнд хэлж байгаа байхгүй таны наад юу чи манай ихнес намайг та гэж ярьдаг байхгүй таны наад тоглож арил гитрээд байна тэнгүүд нь би нэг жоох юм гэсэн нэрэл эн чи бас багддаггүй шүү гэд бас тэрийг бас хүлээж авдаг байхгүй тэгш өстой гэж би боддог. А тэгэл яг яа тий дөлгөний төвшөгийг хэлж байгаагийн үг үнэлдэ бас нэг тийм хаяа нэг маргалт хоёлоо уран бүтээлч учраас маргалтгүй их гарна. За чи хөөе битгий урд дуур хоргоод ээ би өөрөө мэдчихэн энийг яаж ингэ тэгэл ингээд чаг чаг гэл чаг чаг гинжтэй бас хаяач бас тэгэл а тэгтээ энэ бол уран бүтээлч яг л тэр би бол хөдөлсөн чиш өрж байгаа байхгүй би чи өөрөө уран бүтээлч юм эсвэл хов хүнийхээ үд эхнэр хүнийхээ үднэс ч юм уу хэлээгүй шүү дээ тэгэл гоё очиосоо болчоосоо гэсэн үднэсээ хэлж байгаа юм байна яг үнэ талаасаа бол тийм зөрчил уран бүтээл маань сайхан болоосоо энэ жүжигчд сайн тоглочоосоо гэж л хэлж байгаа байхгүй а тэрийг бид нар бас чи утгаар бас жоохон өөр талаас нь ойлгож байгаа тэрэн дээр бол би бас хаа нэг бас нэг ир хүн байсан болохоор ир хүн болсон болохоор хүн чинь бас нэг жоохон дүрс хийчих гээд гэснэ оо энэ ч болохгүй шүү гэдэг нэг буулт хийдэг те тийм л юм байна. За одоо сая яг тайзан дээрээс ингээд бэлтгэлтэй байхад нь ингээд хурж авчраа л ингээд юу яалаа үлдчихэж байгаа усууд маань бас гарсан баха. Одоо энэ тавигдж байгаа энэ одоо шоу драм гэж ойлгоод байгаа зү шоу интертаймд ер нь шоу драм гэж ойлгож байна. Шоу интертаймд шоу ч гэж ойлгодог. Дотор нь бол цэвэр бид нар ч өөрсдөө драмын жүжигчч шүү дээ. Тэр энэ бусад одоо өмнөх жилийнхаас ч юм өмнөх тохиолдолтоос яг юугаараа яг ингээд бүр яг ингээд онцлогтой энэ бол тийм юм аа давуу тал нь тийм юм аа гэдэг ингээд таньд тавчхан ингээд нэг гоё мэдээлэл өгөөс бас тэрийг сонирхмаа. Сайн ингээд яг чи шууд ингээд явж гээсэн дуу наманд ингээд орчиж байгаа юм байна тийм үү? Бүр амнаас гарахгүй нэ гэдэг. Яг хөө зүгээр яг тавчхан хэлэхэд бол одоо Аглуунтертаймд одоо 2 жил болжээ. За. Одоо энэ онгар бол 2 дахь жил. Тэгээ 2 дахь удаагийн тоглолт, нодлын намар нэг тоглосон. Одоо энэ 2 дахь удаагийн тоглолт бас намар цаг анхны тоглолт нь хэлжээ. Тэгээ их нэрээрээ тоглобол Үна на гэдэг тоглолт. Тэгээд энэ дэр бол ер нь урд хожид тоглогдожсэн уран бүтээлүүдээс арай өөр өнцгөөс гарч хийхийг л хичээсэн. Энэ бол нөгөө уран бүтээл манай энэ тоглолтод 5-6 өнцгөл байгаа. Сургуулаа өөр өөр өнгөстэй. А тэгтээ энд нийгмийн бас янз бүрийн давхаргыг оруулж байгаа. Аливаалх тэгтээ одоо бид нар инээх цаг болсон. Одоо бид нар энэ хар буруу хар булгаа бүх юма тайлж хаях цаг болсон. Одоо гэр бүл аз жаргалтай байх хэрэгтэй. Тайлжсан ийм гоё нэвтрүүлэг хийж байгаа. Хосууд гэдэг чинь л гэр бүл үстэй тий. Тэрний цаана үр хүүхдүүд, тэрний цаана аав ээж, тэрний цаана том семен, семья гэж байна. Орсоор бол гэр бүл тий. Ингээ байж байгаа. Энэ гэр бүл цагт одоо аз жаргал аваачих цаг болсон гэж л зорж байгаа. Одоо бид нар хангалттай бие биенийгээ харилцууллаа. Хангалттай монголчууд утаандаа, уурандаа, уцаарандаа идэгдлээ. Энэ одоо бид нар үүргээ би ажиллаа хийх ёстой гэж би ойлгож байна. Би бол нэгэн л хошин урлагийн жүжигчин гэж л байгаа бол та энэ одоо цэргээр бол би та энэ хүмүүсийг инээлэг гэдэг тушаал авч байгаа гэсэн үг байхгүй юу? Амьдрал надад тийм тушааж. Тэгээ бас манай энэ тоглолтод техник, технологийн бас шинжилгээд бас явагдаж байгаа те. Нэмэлтээр урд нь бол бас бусад тоглолтнууд ер нь хийж байгаагүй. Төрөө жилээс эхлээ бид нар хийсэн. Нөгөө холограмыг бид нар ашиглаж байгаа. 3D технологи ашиглаж байгаа. Нэг номер дээр бол их гоё технологиудыг бүр ингээд слайд, холограм гэж ярьдаг те. Өнөөдөр энэ төвшин тэрийг ашиглаж амьдал бас нэг өнөөдөр Монгол улсад иргдэг, далай болчдаг тайз, шууд усан онгоц болчдаг танк гараад ирдэг тайз үнэндээ алга. Аа, тэмлүү бид нар зүтгэж байна. Аливаа өнтер таймд бас арай нэг өөр өнцгөөсөн ядаж нэг номероо ч гэсэн тэгж хий гэж зорж байгаа. Тэгээд одоо бол одоо бэм гаргаас эхлээд тоглолтодод явж байна. Тэгээд сайхан тоглолт ингээд болж байна. Тэгээд
тэгнэрээр тоглобол унаа. Тэ унаа бас таад байна. Тэ унаа нэгэ дуугаа штэ. Тэгнтэй зүрх. Ер нь бол унаа штэ тий. Бибинийхаа юугаар хамгийн их бахархдаг вэ? Тий. Бибинийхаа юунд хамгийн их хайртай вэ? Тий. Хасад би юмд яг чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлээ. Хайртай таалагдж байгаа, бахархж байгаа зүйлсээ илэрхийлдэг байгаасай. Би минийгээ урамшуулдаг байгаасай гэж бодоод тэгээ хасад яг би юмд ингээд бахархж байгаа. А дээрэс нь хамгийн их би юмд таалагддаг, хайрын нүрэгдэг зүйлсийг хэлээч. Энэ завшаа нэг ашиглаа та. Тий. Юу л да. Би угаасаа ер нь бол хандаа амир хайртай. Тэгээд одоо бид төр чинь дээл суугаад хамт амьдраад өөр хөвттэй болоод 15 жил болж байна. Тэгээ манай хүний ер нь нэг л зам байдаг л да. Яг нэг юмд ингээл олон ингээл урууч хараад байхгүй ямар нэгэн хүнд ингээ одоо нэг хүн одоо хүн бүх хүмүүсийг одоо ижлэхэн хүлээж авч ижлэхэн хүмүүстэй харьцдаг. Ингээл ялгуурлал ингээл идэх хүмүүсээд ч тийм ш. Яг нэг зангаараа байдаг. Тэгээ ер нь гэр бүлтэй бол маш их хайртай болж игүүл ингээл цаг гарах юм. Манай хүүхдүүд чинь баг надаас илүү аавд амар хайртай шүү дээ. Хүүхдүүд чинь бол нээж ээж ихгүй аавд амар хайртай. Тэгээ ер нь их гэр бүлсэг. Тэгээ их нэрийн их хүндэл, нэмгтэй хүмүүс их хүндэлэн дээ их зүйл нь шүү дээ. Тэгээ хандаа маш их хайртай. Хамгийн их таалагддаг юм нь яг тийм нүдэн шүү дээ. Амар хүрхэн. Аа тийм байна шүү дээ. Энэ завшааны ашиглаад гэдэг шиг. Хандаа маш их хайртай шүү гэж хэлээ. За баярлалаа. Би бол одоо хандаа зөндөө хайртай. Одоо ингээд янгуудаа л одоо ингэж одоо яаж шүү дээ тий. Сайн бас байгаад. Сайн дээр битэрийн нөгөө. Итэж хай. Цусаач хоо. Нөгөө сайн битэрийн 3 сарын битнийг битэрийн амьдралд нэг жоохон нэг хүнд цогт толсон юм. Я хоб төрийн хувьд яг хоо сая нэг 3 сард бүтгэрт нэг айхтар муу их сонир мэдээ ирээд тэгээд тэрийг бүтгэр их өөрсдөр ер нь бол хүн та юм болтгол юм байна да гэж бодож ирсэн. Тэгэл юу яагаад вэ миний хайртад яагаад ийм тохиолдов аач гэдэг юм ингээл. Гэл битгээр тэгтээ тэрийг яриад явах нэг хайртай. Тэгэд битгээр тэрийг бол давж гарсан. Тэгээд тэрийг бол маш сайхан хуйлан гараа хөдөлцөөд битгээр хиндэж хилээгүү. Хоёр биендээ л хэлсэн. Тэгээ хүний амьдралд битгээрийн амьдрал бол хизээч мартагдахааргүй юм болж өгсөн. Тэгэд би онгоцоор их нэрийгэ гадаад дөрөгчөөд өөрөө онгоцоор ингээд нисээд тэнгэр ингээд яг тэнгэр дээр ингээд явчих та яагаад цаавал надад тийм үү юм болвоо гэж яг ингээд үүл ингээд байж байгаа шүү дээ. Тэ ингээд уулын орой өндөр уулын орой гарцсан ингээд үгүй ийм байхсгүй ингэж болохгүй миний их нэр юу миний ихтер тийм болж болохгүй гэж би татраа ингээл бүр орж гараал ингээл ингэж байгаа. Тэгтэл яг л миний хүснээр болсон л тоо. Тэгэл би цаа бурхан тэнгэр гэж байдаг юм байна. Тэр дундаа бас хайрын бурхан тэнгэр гэж байдаг юм байна. Тэгээд бас олон сайн мэддэг хүмүүс гэж байдаг юм байна. Ер нь гайхалтай юм болж өнгөрсөн. Айхтар юмыг гайхалтай мэргүүлж чадсан. Тэгээд тэр юм ямар нэгэн хүний амьдралд одоо хэцүүч вэ? Ямар одоо аз жагтай ч вэ? Юм тохиолдоход ер нь хажууд байдаг ихнэр юм уу нөхөр л ер нь бибиндээ төшөг өөр ол хинц хинц одоо тэр хүнд одоо сэтгэлээ дэвсгэн цөөхөн байд юм билээ. Хажууд ханаа тэгэхэр маш их хайрлах хстой. Ямар ч хүн. Хүний уучлаа. Хүний амьдралд бол юу ч тохиолдож болно. Гэтэ хүн гэдэгтэй нэг тийм одоо яана надад юу тохиолдох болоо гэж амьдрах юм шүү дээ. Юу ч тохиолдож болно. Жаргалтай, зовлонтой, гунигтай тохиолдож ирсэн шүү дээ. Миний ан ээж аав нь бурхан болцсон. Баг багт. Миний аав ч хоёр бас бурханд баг.
хоёр ч нь одоо уйлал аав ээжгүй ингээл миний хоёр хүүхд миний хүүхдүүд чинь эмээ өвөө хүмүүс чинь нэг ээж аав нь эмээ өдөр явчихал тавьчихдээ шүү дээ хүүхдүүдээ те тэгэхэд утгаар тийм байхгүй тэгэл ёстой ээжийн оронд ээж нь болж байгаа нэг хідэн сайхан их чинь хоёр сайхан их чинь байдаг хоёр сайхан ах нь байдаг миний хань тэгэл тэдэн яг ээж аав шиг тусалдаг би хадмуудаа бас их хайртай мундаг сайхан хадмууд ёстой миний хань хоёр их чинь бол ёстой ээжийг нь оролж хоёр ах нь аавыг оролж хамаг юмд нь явдаг. Би ханийхаа хатмуудаар их бахархдаг. А би хоёр биендээ хайртай байх. Энэ бол гайхалтай. Энэ бол гайхамшиг. Тийм учраас би залуучуудаа залуу хостоо яг бид хоёрын нэвтрүүлгийг үзэж байгаа хүн байж магадгүй. Илүү биш бол зүгээр л биенийгээ хайрлал. Мөнгө цаас хэрэггүй. Мөнгө цаас яг чи хөдөлмөрлж байгаа цагт мөнгө авч л байгаа шүү дээ. Цалин бол тэрийг хүн хүн яаж зарцуулж байгаа тэр бол хүн хүмүүс яасан. Хамгийн гол нь чи хайраа хаанаас худалдаж авч чадахгүй. Хайрыгаа чи алдах юм бол хизээч эргэж олж чадахгүй. Тийм учраас нэг хором нэг секунд тутамд хайрлууга яарч яадаг, хайрлууга тэмүүлж яадаг. Хайртаа үннээ хэлж яддаг. Би одоо хайраасаа бас их юм нууч чаддгүй. Тэгэхээр ингээд би ингээд одоо би бол нэг тийм хизээч би одоо ганцаараа хоол идэж чаддгүй. Ресторан. Бист яаж жилсчээсэн гэрлүүгээ явуул. Үр хүүхдүүдээ. Хүүхдүүдээ аваал. Ингээд хүүхдүүдгээ гэр бүлтэйгээ ингээд манай гэр бүл чинь нэг тийм л дээ. Өдөө гадаа явахаараа ингээд байнга цугтаа тэгэл би ч өглөөс нэг хоол унд хийж чадахгүй нэг сүртэй юм биш нэг хаа нэг лайв хийдик та нар хардаг л баг хоол их дуртай манай аав их гоё хоол идэх юм байсан манай аавын дүү нар бүгдээрээ тоогооч нар хоёр охин дүү тэгэл гэр хамгийн гол нь энэ муу гуравтаа л тоогооч байхгүй аль болох манайх тос баг хэргэлдэг аль болох органик юм хэргэлхийг хичээдэг тийм учраас би бол шарсан хуурсан бүгдүүд манайх өөх иддэг байл сүүл бол хэргэлдэг Ялайлуулах ингээл би тэгэхээр миний моо хоёрын аавда урам өгдөг юм уу? Аава та өглөө усч хоол бэлтээрээ. Та өглөө бас гоё гээд. Тэгэхээр надад амар байхгүй. Ээ чи за хань юм сар нөгөө гоё хоолнууд та гээд. Ээ чи бас. Хоёлоо тэгэл хоёлоо чи за би чи амар гарс. Тэг би унтчихтай яг ингэж боддөн шүү. Яа би худлаа яриаггүй шүү манай хаа илчүүлдэ нэрээ. Худлаа яриаггүй шүү. Яг ингээд буруу хараал унтчихвал хинэрв төрч орондоо гоош. Тэгэл хүүхдүүд өрөөнөөс усаал ингээд ус өөрийнхөө найл дараа ингээд ус мусаа татал араас ойна ингээд хараа мусаа мусаа хүүхдүүд тэгээ өглөөнийхөө цаг чи энэ тэгэл би дотор цаг болохгүй шүү би босохгүй л өстө болох миний хань ч гэсэн 1 минут ч гэсэн амар гэл тэгэл өстө өөртөө тэмцэлтэл босоолоочаад тэгээ сэрэгчэж байгаа юм л би чи өөрөө ихтэй хүн фантазлж ингээд төмс өмс нухаал нухаал тэн тэнд ингээд гоё хэлбэр дүрс ингээд Тэгэл тэгэл миний гурал өргөн аавда урам өгдөг юм уу? Харин өстой гоё л бол заримдаа ч бас тавсан мавсан ихтүүлнэ. Тэр чинь бас түлчин заримдаа. Тэгэл тэрийг өөрөө аль түлээгүү дээрээс яваал тэгэл гоё ш та бас нөгөө гоё ресторан ресторан дараа хаяа би зүг нэлээд идэн. Амар хоолс галаад бид нар чи ингээд хоол мод илүү гаргана. Тэгэхээр одоо би чинь сүулдэ сүул. Та миний хөтөл захчих гэл. Ээж гоо энэ гурал захна. Тэгэл аав нь хүлээж өгсөн ахин наа. Сүлжиг гоё зүйл дээ. Яг бүр амар нарийн ширээ нууц нь бол асуухгүй одоо заавал хэлэх албагүй л дээ. Зүгээр л ерөөхдөө энэ л ер нь их илүү дээр юм байна. Гэр бүлийн санхүүгийн тал дээр гэсэн тоорт бас нэг 15 жил хамт амьдэрсэн тийм туршлага байгаа хаа. Тэрийг нэг нууц шүү бол хэлээч тийм. Эхнэрэл эхнэр тэрийг хариуцэл зүгээр нөхөр ингүүл зүгээр ч гэдэм үү яг гэр бүл ингээд ингээд явчих юм бол амар байдаг ч гэдэм үү тийм ер нь бол би бодд юм аа зүгээр яг хөө мэдээж нөхөр хүнд хэрэглээний мөнгө байх хэвчээ гэхдээ ер нь аль нэг нь л барих хэвчээ гэж боддتي гэхдээ хувьдаа бол би бол хэрэггүй би ч жоохон үүрэгдлэгэн тэгэл янзын нөхөр л дөө тэгэл би бол бодтой зүгээр ер нь бол гэр бүлийн санхүүг бол эхнэр хүн л барих ёстой л гэж би боддог. Тэр бол хууль. Тэгээд ер нь бол тэгэл нэг хэрэглэнүүд байдаг ш нь утасны, хоёр утасны зардал, за нэг бензинд хэдэн төгрөг зараад байна сард. За тэнгууд одоо өөр одоо ямар ямар зардлууд байх ч болох уу те. Тэр нэг урсгал зардлуудыг
ер нь бол эмгтэй хүмүүс их л боддог гэж би боддог. Ингээл манай их нар ч бүхэл юмаа ингээл ягаад за хоёр утасны төлбөр энэ тэрэгэл ингээл нэг хүн ингээл сард хэрэглээд тэнгуүтэ бол айх төр одоо зүгээр залуучуудыг одоо ингээл бодоход бид хоёр ч юм бол одоо ингээл одоо 14 5 жилийн өмнө ингээл ингээлж бид хоёр ч юм бас салгуул байлаа шүү. Миний хувьд хэл би ч дөнгөж 30 хүрчээлээ гэд бодход чинь тэгэл бас ер нь бол би ч юм жоохон үрлэгэндүү маягтай хүн байхгүй ер нь өөрийгөө би боддог анализ хийгээл гэтээ тэгэл заримдаа тэгэл ингэж нэг аа яадаг юм гэж бас болохгүй юм байна шүү гэдэл тий тэгэл бодно ихтэл манай ихнэр бол хүргэцэн л байгаа байхгүй яаж хийж чадах гадаад дотоод ингээл яваал ингэж яаж хийж байгаа л а би ч бол бас л аа яа тэмний охтууд нэг их гадаад ирсэн яаж тэгчээчтэй тэгчээд тэгээд ихэл ихнэр заавал болохгүй өдөр чинь яа таксины мөнгө тонгосны буудл нэ тэр ингээл тэр буудлыг айл хямдхнаар гэр бүлийн юу муу эсвэл тий ингээд бүх юм ингээл тооцсон л байдаг шүү дээ. Тэгээд энэ чрас гэхдээ гэр бүл хоорондоо сайн ярилцах хэрэгтэй. Тэр нин үү одоо юу гэдэг юм. Би заримдаа ингэж боддог л байсан юм. Ингээл залуу байх та. За ингээл моддоо ч юм уу те ингээл юм авах гэхлээр авгаан ингээл арай үнэтэй юм биш үү гэхэл дөнгөж аваа суудсан юм шин. Жохон баа урлах гэл те. Үнэтэй юм л аваад өгч бос агтаал гэл те. А тийм учраас гэр бүл хоорондоо ярилцах хэрэгтэй гэж боддог. Тийм тооцоотой л ахчих. Тэгэхээр ер нь бол тэгэл цогцоо завингаал цацаал ингээл ахгүй. Ер нь бол залуу хүмүүс ч одоо ингээл дөнгөж сууж байгаа. Битэр чи авах бүх юм аа 0-оос эхэлсэн. Барьч байсан шүү дээ. Тэгэл бүх юм аа 0-оос эхэлсэн болохоор одоо ойлаа ингээл энэ жилийн ингээл төлөвлөгөөтэй одоо хүүхдүүдтэй ойлаа хоромтл үүсгэх юмс гээд бүх юм аа багаас нь ингээд эхэл. Анханасаа ингээд жоохон юутай явал зүгээр юм шиг санагдтыг. За. Гэтэл яг бас ингээл дуртай юмаас ингээл хүүхдүүд ийш тийш гадагшаа дутгшаас ингээл ер нь бол тэгэл нэг хийх юм ингээл аваал ингээл цуглуулад тахас илүү гэр бүлэрээ ингээд аялаад хүүхдүүд тэгээд өрүүлээ ингээл гадагшаа аялах хөрмтөл үүсгэх юм уу тийм тиймэрхүү юм байл илүү гэр бүлд гоё штт те ингээл баахан ингээл янз бүрийн цуглуулаад гэртээ аваалалснаас тэр мөнгөөрөө гоё ад жагалтай дүрүүлээ тийм дурсамж тийм яг байна тэгэж яваад зүгээр. За одоо нэг ийм асуулт байгаа юм. Энэ асуултлохоор их чухал асуулт. Энийг хосолгон маань ер нь одоо ажиглаж хардаг юм шиг байна. Тэр нь юу вэ гэхэлээ хосууд маань мэдээж л юм чи амьдрал болсон юм гэсэн хайда муудалцах, үл ойлголцох юмнууд гарч ирнэ. Тэр тохиолдолд тоор хэрхэн яаж шийдвэрлэдэг вэ? Тэрнээсээ нэг хуваалцаа ер нь ямар арга хэрэгсэл хэрэгэлдэг вэ? Тэ энэчнээс бас нэг хосууд маань бас ингээд одоо магадгүй үл ойлголцсон ингээд хоёр тишээ ингээд бие бинтгээ дурахгүй байгаа хосууд маань бас нэг тоорын энэ зөвлөгөөнөөс бас нэг бие бинтгээ ойлголцох бас нэг жорыг олж магадгүй тийм. Тэгэхээр энэ дээр тоор бас нэг өөрсдийнхөө дуршлаган дээр нэг сайхан зөвлөгөө хэлээ гэж. Их зөвлөгөө өгөөд ахын чи. Яг өөрсдийнхөө нөгөө ер нь бол тэгэл муудалцах үе тэгэл гарна шүү дээ ер нь. Тэгэл би бол тэгэл нэг муудалцах үе юм уу гараад явал тэгэл түрүү дугаалчихдээ ш тэр нь баг амар. Тэгэл улам хойл асаал байл тэгэл. Бөөл юм болчих ш тээ. Тий, манай ихнэр бол дугаалчихдээ. Би бол жоохон нөгөө эмоцтой хүн тэгэл нэг жоохон цаараа ярьж өгнө. Тэгтээ. Тэгжээд тэгэл таарч. Тэгэл тэгэд би бас нэг явахтай бас хэлэх гэсэн үгээ хэлэх гээдээ тэг хүн дугаа олчихор бүр ингээд шаргаа зогоод байт юм билээ. Чи намайг тэгээ би сүулдэ чи чи айгүй намайг өглөө юм болцсон гэж бодох юм уу? Тэгээ сүултээгээд өөр өрөөнд орчод яана энэ хүний чаажуудад нэг хайхтар көгшөрдсөн юм шиг. Тэгээ яана гэж нөгөө анализ хийгээд нөгөө бодоол ер нь тэгээд би тэр ихнэртэй уурлж нэг түнж мөнэл ихнэр нь тэнд уйлал найз нөхдүүдтэйгээ уулзаад манай хүн хаана явж байгаа нь тэнд уугаад би гуйх юм байна л да энэ гэхэл тэ хайрын цаг хайрын хугацаа Юу нь бол амьдрал урт гэрч юм шиг хэрнээ богинохон байхгүй. Хүн нэг өдөр цус гараад өгчүүл яа. Тэгээ цус гараад ухаангүй өвчих та яах гэх ихнэрийгээ зодчих яваа. Эсвэл яах ч хүүхдүүдэд айлгаж яваа. Стив Джобсын хэлсэн үг байгаа шүү дээ. Би бүгдийг худалдаж авч чадчихсан. Би ганцхан эрүүл мэндийг амьдралыг худалдаж авч чадаагүй. Энэ үнэн шүү дээ. Танд манай гэр талахгүй ч байсан миний гурвал байвал надад болоо. Хам би энэ гурийг хараад сэтгэл хөөрөө би талхны эрэлт явуулж би чинь иргэн чонч шүү дээ би чинь бол чоноор амтнаа байх юм бол би хоолнд явна юу сте би миний гэр бүл л надад сайхан дулаахан
ороод ихэд манай хоёр бол одоо үүдний код хийгэл гүлдэл үрээд байдаг. Хөлний чимээ шүү дээ. Ямар хөөрхөн те. Гэр бүл ийм л байхс. Нэг удаа чи уурлах цаг хугацаа. Нэг удаа гэр бүлдээ төмс айлгаад байх цаг хугацаа. Энэ хоёрыг химжээд үзээр. Аль нь үнцэн? Аль нь үнцэнтэй? Чи ихнэртэй тунж хүүхдээ загинсан нь үнцэнтэй юм уу? Төмс айлгаад чи яг хүн чамаг хүмүүхний хоол хүүхний ажил хийгээд гэж хэлж илвэ. Тэтэр тэгэл яриа л өнгөрөв. Би гэрдээ гоош. Хоолыг л хормог зүгэл лайв хийж идэг юм лээ. Хийлж илвэ. Дэлхийд хамгийн үнэтэй тогоочвол эрэгтэй юм байдаг шүү. Америкийн хандаа нөгөө хим бай. Одоо Шведдтэй л тийм. Өнөөдөр өнөөдөр Швед тогооч нар эрэгтэй юм. Дандаа л ирчихсэн тийм. Хаан хүүхэн хоол хийж байгаа. Та энэ туслахыг нэгээр хараа зогсчих юм. Тэр ирчүүд нь базаар тавиал л. Тий. Гэвгүй ихнэр гоё идэх хэвээр байхгүй л хажуунаас манай ихнэр ч гоё зөвлөн шít. Манай ихнэр ус гоё буцлагна. За бас тавиаш. Бутлаад. Би дурвчин амралтыг тэгээ баян гол хийхгүй л те манай ч амралтын өдрүүдээр нөх хүүхдүүд амархан өглөө осол аа. Би дурвч аавгаа хараад ингэж сочдгоо. Би аав нь амар гоё харуулж хийх дуртай байхгүй. Наашир наашир гээл дуудна. Яг наашир наашир номоо энд уншчих гээл ахна. Би ч ингэж бүх ногооны гамбан, махны гамбан, талхны гамбан бүгдийг ингэж гараад тавьчих. Би дурвч үзээ. Бүх ногоогоо ингэж тавьж гаад ногоогоо угаагаад тэгэл цэг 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 цэг. Аа цэг цэг цэг. Эврисээ. Үндэг өөрийгөө харсан байх. Ингээд асуулт дий тэгээ ярины төгсгөл ингээд дандаа аглуу ахын нэг хоол хийсэн. Хоол дийгээр ингээд дэлгэцээ. Би чинь тэгэл аваа ингээд гоё ингээд битүүч ингээд дэлгүүр одоо махныхаа модыг солио. Одоо энэ чинь бол бас бид нар ирүүл байх хэрэгтэй шин. Хүүхдүүдтэй хоол хийж гэж байгаа. Миний хамгийн хайртай хүмүүстэй би хоол хийж гэж байгаа учраас маш ирүүл цэвэр. Одоо би нэг юм зөвлөхөө нэ. Хосуудад одоо нэлх хөөхтэй хүмүүс одоо бид нэр эрүүл мэндгээл яриад байдаг хамгийн эрүүл байх гэж зурвал гал тогоо тэр хутга тэр төмсний айлга тусдаа жимснийх тусдаа төмснийх тэгэхгүй бид нар төмс айлгаснараа жимсээ айлгаад идэхээр чинь яаж юм бэ эсвэл махныхаа гамбанзан дээр ногоогоо гэж манай гэр хүү би одоо нөх ингэж байна манай хүүхэд байхаас ер нь айл тиймээс махны мод гурлын мод ногооны мод манайх тийм л айл байсан гоё уутанд ийждэг гэлэр уутанд манай ээж айгүй уран хүн байсан махны мод нь ууттай бүх юм ууттай тэгэхгүй ингээл айл чи ингээл мухраар яхуу цаа уун хулгана яваал те болно руу хийч яаж тийм чи гизний өвчин салган би хизээч гизний өвчнөр хүүхэд байхдаа өвдөж байгааг ягд бол манай аав ч хоёр маш цэвэрхэн манай галдгаа их цэвэрхэн байдаг бас манай аав илдэг чи тавилгагүй ч байж болно миний хүү. Галтгоо 02-оол цэмэрх байлга. Хүн ороод танад тухтай идэж, тухтай суудгийн шүү. Тэгэхгүй муухай 0-той, муухай галтгоотой айлд хүн удаан тогтдггүй. Тийм шүү. Тэг бандан дээр нь ялаа хэргэлдээл гамбан за тэр уулгууд нь хулган пск гээд гараал те. А би бол энийг ихнэр утгаар энийг би бол маш би бол утгаа баян угаад том жорш энэ өмнө нь бол усын жор дээр ерөөсө яригдж байгаагүй жор өнөөдөр аглах маань хэллээ. Үнэхээр те бодоход энэ хамгийн зөв байна. За одоо нэг бас нэг хамгийн дуртай миний бүр хамгийн дуртай хэсэг байгаа. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр одоо яг энэ цаг мөчид тоёр маань яг би биэндээ яг юуг амлж чадах вэ? Аглах их нэртэй эргээд аглахад юуг амлж чадах вэ? Тэ олон хүмүүсийн нүдэнд заавал их том амлалт байгаад шаардлага байхгүй зүгээр л өөрийнхөө би яг насан туршдаа л энэ хилсэндээ одоо хүрч чадна гэсэн тэр амлалтыг юу ч хамаагүй юм биш үү одоо бодогдож байгаа юм аа хилчнээс хамаагүй те яг одоо ер нь бол би тэгж л боддгийн манай хүн ч одоо уран бүтээлч юм шүү дээ тэгэхээр зэрэг уран бүтээлээ хийгээд ингээд явж хахад нь хамгийн одоо бүр амар ингээд тайзан дээр ингээд төшөө тулгуур болоод чадахгүй ч гэсэн Yern bol bol uram yamarch uram bütel hiisen ota ardn ota jinkin ota tüvşed bas uram zargugod yern uram bütelch khuniin huvd bas dimjleg bolj ingej yavkh yimsan gej bodtiin teged tsaashta chigsen ota yern in ota yuun dere zogsno gej amlch baina aa bayarla aa bayarla yern bol bol tegel uram bütelch khun gedeg ch yern ingel тэгэхээр шүү дээ. Тэгэхээр зэрэг гэр тал дээр нь байлаа. Өө да. Өнөөдрийг хүртэл миний ард яг л энэ үгэндээ л байгаа. Би яаж ядарсан. Тэгтээ нэг ядарснаа гэж
надаас хөшин жүжигч тоглоал байж шээ. Нуур нарангуу 74-тай 80 иддэг гэрүүлээ тижээгэл яваад байж шээ. Тэгэхэд би дөнгө 44 настай ухарч болохгүй үст. Тийм учраас бол надад бол ухрах зам байхгүй. Би өөрийгөө бол айхтар чон монтой зүйл хажууд чинь чон байгаа шүү гэдэг ял ингээд байхгүй. Аа эр хүн ямар ч байсан аньдаа бол та би амар одоо лаг ядаа ингээд байхгүй ч гэсэн ханийгаа үргэлж хайраар тутаахгүй. Үр хүүхдүүдээ хайраар тутаахгүй, халамжаар тутаахгүй. Тэгээд нэг айлын гэрээ ийцэн байж чаднаа. Аа тэгээд бас яг үе энэ нэг хүмүүс бол яг бодлоо хилдэг. Ер нь бол би бол ханьдаа бол би нэг айх дээр архитаар суудаг гэж би өөрийгөө хилдэггүй. Гэхдээ бас нэг заримдаа бас нэг бордарс нэг ганц хоёр хоног гүрч гээдээ. Тэгэхээр нэг тэр орнд манай ихнэрч мэн ажиллах гол нь миний ань ажилла. Би ч нэг хий амар ууч мэд чадчихгүй. Гүг бас тэ бас энэ чинь гоё яриа өдчихөж байна. Нөгөө би ч арих даадгүй. Такси ирнэ бас найз нөхдөг нэг суух гэдэг. Тэгэл манай хань миний хайрт нуух зүгээр л гоё виноч муу ууж болно шүү дээ гэд хэлдэг байхгүй. Тэгэхээр ярэ энэ ч бол үнэн яг л энэ хөсөн яриа гэдэг чинь үнэн байх хэрэгтэй байхгүй. Аглуу нэг уудгүй хчээл би хаан ард түмний нүдэн дээр л ил байж шүү. Үнэн бас үнэн байх хэрэгтэй байхгүй. Тэгээс хаа нэг 100 татсан гэхтээ би бол одоо ер нь бол энийг бол хэрэглэхгүй гэхтээ шараа хэрэг жоох хэрэглэнэ гэж. Ер нь цаашдаа яваа. Хаста гэл ер нь бол гэхтээ би чинь их тийм эмоцтой юм байхгүй. Өөрийгөө ингэж гараад ихэд ер нь ингээл бас бодглаа хим амархан юм гэх баярлах гал ингээл тэгэл найз нөхдөнг ингээл ари за заагаад баргы 3 дотоод юм гэдэг нөгөө хөөсөн сэтгэлэн ч гэдэг юм уу. Тэгэхээр ер нь хань нь бол хайрыгаа хайраар тутаахгүй халамжаар шөөл илүү хайрыгаа хайрлж өнгөлж энэ хайраа өнгөлж гэр бүлээ үргэлж дээд гэр бүлээ үргэлж нэгт тавьж ханийгаа үргэлж нэгт тавьж ингэж сайхан хорвоод хантай ийм сайхан хантай би нэг хинт ч ханийгаа алдахгүй л гэж дотор их бодож хайртайгаа л авч суусан юм байгаа юм л та. Тэгээд ингээл ийм сайхан хүүхнийг надаас өөр хүн аваад явчих үедээ гэж харамлаж их хайрлаж одоо юу гэдэг хамгаалж гэдэг юм уу тэгж л анх авч одоо уран цэцэн үг одоо юу л байдаг юм одоо бүхэл тактикуудыг хэрэгжилж гэдэг шиг тэгээд тэр бол эцсийн бүлэг тах хайрл бис тийм учраас одоо ингээд доктор чинь бас залуу шүү дээ ур одоо шүд унчаагүй байх уурлцчаагүй байх тэгээд их гоё ээ сайхан нөтрөлөлт орж байгаа юм чинь бас олон сайхан хосууд бас яг уу аглуухаас үлгэр дүүрэл авч хэрвээ чи өнөөдөр их нэрийгээ гомдоож байгаа бол гомдоох гэж байгаа бол ингээд ер нь бол одоо уучлахгүй гэдэг юм уу тэ энд үнсүүл үнэнэ хэл. Өнөөг уучлаарай сүгдөг гэгээгүй шүү дээ. Би ингэж бодсон чинь ингэсэн юм аа. Би бол тэгж хэлэх дуртай. Гүйгүй хайртай би чамайг сая ингэж гэлэр чинь ингэж бодсон. Миний буруу байжээ. Эсвэл а тэггүй би тэргээ ингээл дотроо хадгалах юм бол надад магадгүй нэг өвчин нэмэгдэл те. Нөгөө хүн дотгошоогоо байх тусам их тийм хүний би гэдэг чинь ерөөсөө ярьж яддаг шүү дээ. Үн чинь эрхтэнтэйг яр гэж байгаа хөөе. Одоо энэ сэтгэл зүйчэд чи эрхтэнтэйг яр. Миний нүд гоё шүү. Миний уруул гоё. Миний зүрхч мундаг шүү. Энэ харьс хүн гэдэг юм чи сонсч яддаг байхгүй тий. Гоё. Өнгөлөх тусам тий. Чи эмгтэй хүмүүс яагаад гоё байдаг өөртөө ярьж байгаа шүү дээ. Ямар гоё юм бэ гээл тий. Энэ ч гоё байдаг. Би бол тэгж боддог. Тийм учраас энэ хайрыг бид нэр хамгаалах хэвээр бөөцөлх хэвээр нэг л өдөр бид ингээд одоо юу гэдгийг тэгээ одоо магадгүй ингээд хүмүүс хурмаа хийчихэл юм уу эсвэл ингээд саллаа гэж ингэдэг л тэгэхээр тиймд битгий хүрээсэ
Ягаад гэвэл нэг нэгэндээ одоо нэг залууч нэг бууж өгөхгүй те нэг үгүй амьдрал тийм штэ. Тийм штэ хүний амьдралд ер нь юу ч одоо тохиолдож болно ш тийм штэ. Тэр олимпийн дивжэн дээр тэр ингээл талаар нь унгаал ингээд босч ирээл тэрвэрлдэл ингээл ингэдэг шиг одоо бүр томоор ярьж ш. А гэтэл хайр гэдэг бол ямар ч олимпос ямар ч дэлхийн аваргаас илүү юм байхгүй. Чи хүн гэдэг үстэ тэмдэг медаль авчаад хайрттай баярлаа. Намайг үди зэрэгтэй гэсэн арын минь ингээл ярьдаг үстэ. Хүний амнаас яагаад тэр үг хамгийн дүү? Шагнал авчаад би өөрийн мэдлгүй л тэр ярьж байгаа шээ. Гавья тавчаад ч юм уу те. Хараа би чамтай хайртай шүү. Чим нь байгааг бол би ингээл ээж аав минь байгааг бол гэл ингээл хамгийн түрүүнд хайр. Хайр, хайр, хайр. Олимпийн тавцсан ч, шагналын тавцсан ч, альва аз жаргалын тавцсан хамгийн түрүүнд хайр. Хүүхдүүд нь Оскар дээр ч гэсэн биз дээ. Оскарын шагнал миний хараа чи надад энийг авчирлаа гээл те. Харин хоёр ажилхан тий хоёр хүүхдэд тавирцсан гээл авганарын суугаал эсвэл нөхрүүд нь ингээл те. Энэ юу юм бэ? Энэ бол дэлхийн хайр л яа. Дэлхийд хамгийн том байр суурь бол хайр. Мөнгө биш. Нэр хүнд биш. Тэр ягт хүмүүс нэр хүндтэй хүмүүс ингээл хүү айл харт амхинд ороод хайрахгүй шүү дээ. Тийш. Тэгэл хайр байхгүй. Тэгэл хинч тоохгүй болоод эсвэл тэгэл хөрх ин ингээд арт дүмэн хайртай бодод магадгүй юунд дутдгийн те. Гэтэл бид нэр ийм сайхан хайртай учраас хайртуудгаа хайрлах шүү дээ. Би бол тэгж л амлах. Хайрт нь хайраа хайраар дутгахгүй. За баярлалаа. За толтой ойлгууллаа. Баярлалаа. За миний хэлсэн. За одоо болохоор нөгөө үзэж байгаа хүмүүс маань хөвшлэн ер нь залуу хүмүүс бас дийлэх юм байдаг. Мэдээж бол бас янз янз насны хүмүүс үзэж байгаа л та. Гэтэ залуу хүмүүсд ялангуяа хамтдаа одоо бизнес хийж эхлэх гэж байгаа, хамтдаа ажиллах гэж байгаа ч юм уу, тийм асуудаас айгүйх байгаад байна. Сүлээд тэр тоогийн зүгээс яг хамтдаа ингэ ажиллах гэж байгаа тийм асуудад шинээр эхэлж тийм асуудад ямар зөвлөгөө өгөх вэ? Яавал ер нь биевнийгээ дэмжиж ингээд энэ төр их ажлын ард гарч чадах уу? Ятаж ингэж ажиллаа амжилттай аваад явж чадах уу тий? Аа нөгөө аль түрүү ярьсан шүү дээ. Ажил дээрээ бол мэдээж ажилтангууд аа гэртээ бол гэр бүл байна. Аа гэхдээ бас нөгөө нэг яг тийм байж бас чаддаг шүү дээ. Зарим гэр бүлүүд тий хоорондоо ингээл нөгөө гэр бүлээ оруулах боломжтой. Би одоо нэг ийм зөвлөгөөч гэхэд би өөрөө үзсэн юм даа. Одоо мэдгүй битгээр нэг амар одоо ингээл одоо зөвлөх гэхээр одоо нэг энийг туулаад аа тийм ээ. Зүгээр яг уу одоо миний бизнес бол урлагийн бизнес шүү дээ. Шоу бизнес. Контент хийж, кино хийж, жүжиг хийж, шоу тоглолтоо хийж, энэ маркетингүүд хийжэлж. Хамгийн гол нь хажуудах хүн их төшөг болж их тийм урам урмын сайхан өгнүүдийг. А гэхдээ маш зүв урмууд. А үнэхээр болохгүй бодит байгаа юм ийм дээр алдаад байна. Эсвэл одоо маркетинга буруу явуулаад байна. Энийг өөрчлөө. Эсвэл ингээд энийг хуйлаа хэвэл сайн ярилцах ойлголцох. Тий. Тэгэхгүй ингээд нэг нь өөрийгөө л амар жүжигчин гэж бодчихвол нэг нь ста нөхрийгөө шүтчихэл юм уу те. А гэтэл яг нэг явж байгаа бизнес нь маркетинг байна уугүй юу? Энийг үсээ. Зөв юм дээр зөв буруу ойлголт шууд хэлэх хэрэгтэй гэж. Тэргээ хуйлаа ярилцах хэрэгтэй байхгүй. За юм эхлэхээс өмнө те. За би яг энэ чинь ингээш үү. Анхнаасаа юм ярьчвал амар ш. Тэгэхгүй яг ингээд оо чи би болилоо ч юм уу. А хэрвээ нөхөр нь бизнес хийх гэж байгаа. Эсвэл эхнэр нь бизнес хийх гэж бол ардлын маш сайн хувьц хэрэгтэй. Йоо, миний ард нь ёо. Тэр хүмүүс тэгээ уулц. Гэр бүл чинь найдвартай шүү. Ингээ юм бол 50 гарч ажиллаа хийх байхгүй. Маш тайв. Хардаа юу ч санаагүй. Тэгэхгүй гүй чи энэ би нэг юм одоо сто нэг юунд нэг гоо сайхны юм нээх гэдэг штеп чи хүүхдүүдэд хараач гэхээр чи нээж лөхгүй би надад утга явна гэхэл ингээл юм бол тэр муу юмхтэй чи хүүхдээ гэхүү бизнесээ гэхүү тэгээд а дэмжин туслана гэдэг бол ерөөсөө л энэ штеп а хоёулаа бизнес хийгээд араа амьдрал орох гэж болохгүй а эсвэл нөхөр нь хийгээд эхнэр нь ардна а хоёулаа хийвэл магадгүй эхнэр нь санхүүг нь бариад тоцоо тансын за чи юм аа хий би ингээ эсвэл хоёлаа ягаад ажлуудаа гоё зүг хуваарлах.
За чи гадаа дотоодоор эсвэл хүн амьтантайгаа уулз. Би энэгээр энэ байшин саваа өнгө бүтэг тохир. Чамаг нэг 7 оны дараа хүнтэй ирэхэд ядаж нэг цонхоо гоё хөшиг хийчихэд байчи. Тэ? Ингиж ажлуудаа тэггүй ингээд хуйлаа зүг явал ингээд ирэх юм бол ардталт нь аюу тум процент нь хоос үлдээд. Яг тэр нэг балансыг л таарах. Балансыг их гоё тааруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Бид хоёр бол урлагийн бизнес гэдэг хоёр хүн шүү дээ. Яг л одоо яг энэ төрхөөрөө л мөнгө олж шүү дээ. Одоо яг нэг үг хэлэхэд энэ сайхан мэрэгжил эзэмшүүлж өгсөн багш нар байна. Сайхан хамт олон гууд байна. Сайхан одоо ажиллаж байгаа хамт олон байна. Аа тэгээд энэ мэрэгжлийг бас өөрөө эзэм өөртөө баярлах хэрэгтэй. А та хоёр хэрвээ нууц биш бол одоо яг сүүлийн зорилт ч гэдэм үү гэр бүлийн тэ төлөвлөгөө ч юм уу ер нь яг хосууд бид яг юуг зорж юуг төлөвлөх ёстой юм тэ хамтдаа гэр бүлийнх шүү хой хүнийх биш тэ гэр бүлэрээ бид яг юу төлөвлөж 10 жилийн дараах тэ хамтдгүй бүр 20 жилийн дараахаа ер нь яаж харж юм бид яг яаж харж тийшээ зорих ёстой юм бид хоёр зөвлөвч тэгэхээр одоо яг би 44 тэ тэг. Одоо тэгэл одоо эргээд ингээд одоо ингээд харахад одоо зөндөө ажлууд хийх ажлууд байс дурд. Аа бид хоёрын зорилго бол их том одоо зүйл бид нэр хөрөнгө оруулж байгаа гэж ойлгож байна. Бид хоёр бол үр хөвгүүдтэй боловсралт их хөрөнгө оруулахыг хичээдэг. Өнөөдөр бид хоёр би бол нэг л юм ойлгож байна. Яг өөр өөрө жишээлхэд миний аав ээж хоёр надад нэг хайхтар байшин машин итлэн газар өвлүүлсэнгүү. А надад юу вэ? Надад боловсролыг нь их өгч. Миний аав чи намайг төлбөрт би улсын тэтгэлэгтээ сугалт орсон юм. Тэнгүүдээ би театрт жүжигчээр очижсэн. Тэгэхэд миний аав чи яах юм бэ? Тэтгэлгээр яах юм бэ? Минийх. Чи айгуул бол нэг хувийн хөвшилт гарна шүү дээ. Тэгтэл чи тэтгэлгээр орчмол тэр театртаа бай гэрээгээд айгуул бол театр чинь чамайг хэдэн жил дүгжихгүй. А минийх хүссэн юм хийж чадахгүй болчихсон шүү дээ. Тэгэхээр ээж нь мөнгөний төлөвийгэд манай ээж бас алсын араатай бол тэнгүүдээ миний ээж аваар миний сургалтын төлбөрийг төлсөн. Одоо жил болгоо. Тэр үед бага л байсан л да. Эхний нэг жил нь 31,000. Тэгэл нэг хэдэн үйлээ ингээд баг. Ер нь бол тухайн үедээ бас мөнгө нь өндөр л байгаа шүү дээ. Үедээ зардал. Тэгэл миний аав чаар ингэжсэн. А тэнгүүд надад би эргээд одоо харахад би өөрөө майраа авч, би өөрөө машина авч би өөрөө л идэлэн газар авч энэ бүх юмд хүрэх юугаар хүрсэн юм би боловсруулаар хүрсэн баг. Магадгүй ээж уу надад нэг байр үлдээгээд байр нь ч үлдсэн. Би магадгүй боловсруулдгүй бол нэг өдөр тэрийг магадгүй зарж үрэх ч юм уу. Тэгээд надад юу үлдэх байсан юм бол гэл ингээл олон юм бодож байгаа. Өнөөдрийг хүрт би ээж аваартаа мөргөж бурханд залбирч жижиг аваар минь өнөөдөр хүүгийнхэн замыг гэрэлтүүлж яваа бурханаас. Чи яахан өгсөн энэ сайхан буйнаар энэ мэрэгчлийг бас нэг муу эзэмшээгүй. Бас бусдынхаа адил бас ингэж эзэмссэндээ өнөөдөр сайхан амьдарч байна. Хоёр идэхгүй хоосохгүй би хор хорондоо унах хунаатай идэх хоолтой өмс хувцастай үр хүүхдүүдтэйгээ ингээд тийм учраас бид хоёрын гол гэргийн зорилго бол хүүхдийнхээ боловсролд хамгийн чухал юм. Тэр юм байна л гэж бодхоор тэрэн дээр бид хоёр эрс шийдсэн. Энэ бол машин тэр биш юм байна. Энэ бол гой ганган байрсаа биш юм байна. Ерөөсөө л боловсрал юм байна. Би хүүхдтэ одоо бүтэн сайн болгоё хоёлын номын дэлгүүр ордог. Аава ном аав. Номоо унш ярь. Тэгэл аава. Аава хоёлоо ороолаар айгүй би өхнө ажиглаа л гэдэг том өхнө баг өхнө хоёлоо ном дээр яаж ин хардаа сайн сурах хэрэгтэй. Аа ном унш би баярлаад байгаа хөөх. Болоо доо. Би тэгэл бодчих. Ерөөсөө л хүүхдийн сургалтанд би номонд мөнгө хайлахгүй аав нь. Чи хэдэн дөрний ч ном аав нь авч өгнө гэж би хэлдэг. Тэгэл болоо. Тэгэл би охтуудаа хэлдэг. Ээдтэй миний охин чи сургуулаа сайн төгсөөд ингээд TOEFL ингээд чалуулдгаа ингээд ингэх юм бол тэгэл болоо. Миний охин аав ч яриг тийч шүү. Гэл би хэлдэг байхгүй. Тийчээг нь яах и тийчлэхгүй шүү дээ охноо юу гэж охноо гэж цоохох нь өөрийг болгоод явж биш нэг кино минь тоглож шүү дээ хөшөлчүүлсэн. Тэгээд ир чин охин өөрөө л боловсрч тэр өөрийнхөө мэдлгийг ард түмэндээ хэрэгтэй хүн бол зулс их орондоо хэрэгтэй хүн бол сайн имж дарга зэрэг эсвэл сайн инженер сайн
одоо ажилтан дуртай мэрэгчлээ сонгоод сайн эз сонгол тэгэл болоо. Хүний амьдрал тэгэл болоо. За за ингээд дуусгая те. Аглуу интер таймд үзүүлч байна. Ара. Хүүш. Мөрөндөр чи юм муухай юм байна. Ураач. Юу ураахуна. Юу ураач. Оо хага. Хуучлаарай. Толгооч нь ялсан байна шүү дээ. 10-р сарын 12 ноос. Намайг идэлтээ. Оо нана. Намайг идэлтээ. Хага. Би өөх тостой юм дурггүй шүү дээ.